Чингис хааны тухай таны мэдэхгүй баримтууд. Та Чингис хааны тухай бүгдийг мэднэ гэж бодож байна уу? Тэгвэл дахин нэг бодоод үз. Бид танд түүний тухай сонирхолтой, цоо шинэ баримтуудыг дэлгэх болно. Чингис хааны жинхэнэ нэр хэн байсан бэ? Түүнийг хэрхэн төрүүлсэн бэ? Энэ бүхэн түүхийн нууцад хадгалаастай. Түүний бага насны тухай олон домог яриа байдаг ч үнэн хэрэгтээ юу болсон бэ? Чингис хаан зөвхөн дайчин хүн байсан уу? Тэрээр хууль тогтоогч, дипломатч, соёл иргэншлийг дэмжигч байсан гэдгийг та мэдэх үү? Түүний байгуулсан хууль цааз нь тухайн үедээ дэвшилтэт шинжтэй байсан. Чингис хааны байгуулсан эзэнт гүрэн хэр удам нутгийг хамарч байсан бэ? Түүний өв соёл өнөөгийн Монгол улсад хэрхэн нөлөөлж байна вэ? Энэ агуу хүний тухай илүү ихийг мэдэж аваарай. Чингис хааны тухай энэ мэдээлэл танд таалагдсан бол лайк дараарай. Найзууддаа хуваалцаж, Монголын түүхийн талаар илүү ихийг мэдэхийг хүсвэл манай.